Яа. Hi guys, энэ удаагийн бичлэгээр одоо би үлгэр part 2-оо хийж байна. За намайг хултгаж чадахгүй. Пүй. Чамайг би дараа нь олдоо шуврааж идэнэ даа юу. Юу гэдэг юм бэ? Subscribe дараарай, like. Subscribe, like дараарай guys. Мартаж. Яа. За. За юу хэн ийхэн олж идэх вэ? Эмгэнчхүү боллоо доо сүүлдээ бүр. За загас чамаагүй олж идээд хажуулсаар итаач. Энд нь одоо загас байхгүй. За ямар ч байсан нөгөө загас барьдаг юм а яалаа даа би ч одоо. Ой. Ой, тэр чинь юу вэ? Юу яа юм бэ, алтан загас? Үй, яа яа яа. Хүшээ. Өө нөгөө нэг юу вэ штэ, тийм ээ? За ямар ч үгээ хэлчих. Хүндэт өвгөн ахын хүрээ дээр бас явдал учир ямар Ямар хэрэгээр ирэв гэж. Аа яг чи тэгтээ сүүлдээ чи намайг Ой, ой. хулгитаад явсан шүү чи. За юу. Өөрөөсөө болчоо. Чамайг одоо би тавихгүй. Чи дахиад над дээр ирдэг нь ямар учиртай? За яг үгүй дээр морьснаас ахаад одоо ахаад яа. Би одоо level ахисан заяо. Өмнө чинь зүгээр яг тэр худлаа шанаган зэрэг байсан. Одоо би яг хүсэл биелүүлдэг алтан загас болсон. Одоо та хүслээ хэл. Ягаас хүслээ хэлж ормоор байна. Чи заавал миний хүслийг л биелүүлэх гэд намайг их молигдоод байгаа юм даа. Хөгшин настай хүнээр битгий Ой, ингэж. одоо тэгэхгүй, одоо молигдохгүй, одоо зүгээр та хүслээ хэлчих. За баяр. За чи ийшээ зогсож. Чамайг би барьж байгаад нэг хүслээ хэлнэ. За баяр. За одоо ингээд тулгамдаад орж ирэхгүй нөгөөх нь. Хош. Нээрээ ингээд би эмгэнгүй болцорсон. Хайцлаа тэр өдрөөс хойш. Байхгүй, нөгөө эмээ чинь намайг эмээ чинь ингээд муу самган минь намайг хаяа яв. Өө надад энэ байш. За тэр яах. Ой. Яа. Нэг эхнэр юу юм өгчүүл яаж эмгэн бол биш шүү. Эмгэн биш, залуу юм уу? Жохон л жохоохон гинэ, бас бузартай энэ чинь хөгшөр. Ой яг вэ бас нэг тийм сайхан хөөрхөн охин байвал бас гоё л бай. За би яг болсон юм шиг одоо бүр яг таны нас нь За. заа юу. За. За байж. Алийг нь дуусгах. За тэр аим. За би таны бодод хамгийн гайгууг нь дуудъя заа юу. За тэгээрэй миний хүү. За. За. За байна уу? Хаана вэ? Юу шүү? Юу юм? За Би нэг TP топ үзэж байгаа. 2 3 и мэ. За хаанаас барих За вэ? цаад чи байж тээ. Хаана байна? Хараач ээ. Өгөө. Ой, яа яа ямар аймар хүндүү ямар. Ба энэ үү? Наад чи. Ээ яа. За. Аа энэ чи хэн гэдэг гинэ? Ээ. За би одоо яана одоо ингээд ичцрээд чи бас тэгтээ За хамаагүй алтан загас би бүрж Аа болохгүй, чи мөрөх гээд байгаа байхгүй, чамайг би барихгүй бол. За газ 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 яах юм? Одоо өөр яамаар байгаа? За байж одоо би Аа, алим идмээр байна. Банан идмээр байна. Талх идмээр байна. Facebook ормоор байна. Instagram ч гэсэн ормоор байна. iPhone 12 т болох юмсан. Газар дотор зугаалах юмсан. Ой, миний хүү энэ ямар юм? За би угаасаа гарч ирээд чи өөрөө өөрийгөө хийтлэг хийсэн за чи угаасаа юм хамгийн гайгүй. Бусдууд нь бүр ёо юу аймар бүр жоохон шуналтай юм а да энэ, тийм ээ. Жоохон тийм. Эдээс За байж. Яа ит. За байж. Хойш чи тэр нэг за би талхын бол талх бол нэг талхны булан тэр хатцсан юм байгаа да. За тэр алим нэг нь тэр банан энэ тэрийг бол өгнө өвөө. За өвөө гинэ би. Яах юм? Тэр утсыг би өгч чадахгүй маа тэрийг нь өгчөөч тэг. Оо ямар хэцүү юм бэ. За тэг мөнгөнөө зогсоодох юм аа. Дараачийн хүслээ хэлээдтэй яах юм, яамаар байгаа. Шууд хэлээчтэй. Амралт зугаалгаар явмаар байна. Хамаг амралтууд хаацсан. За одоо Тэгэхээр майхан байхгүй болоод ийш тийш явж чадахгүй. Цусаа одоо за байж тэр iPhone гээд утсын тэгээд iPhone iPhone гээд утсын майхан. За энэ хоёр 12 гин за. За iPhone 12 майхан тэр наад чинь ингээд хүсэл чинь болчихж байгаа шүү заа юу. Ээ ингээ болчихж байгаа. Аа энэ нэг чи аваад тэр хоёрыг аваа. За тэрийг нэг 100000 төгрөг би наад чинь Хүний үг сонсоо чи CU гэдэг дэлгүүр мэднэ штэ. За та ч мэдэхгүй. Би мэднэ, чи яа намайг заяа хоёроо. CU дараа CU Summer гэдэг юм гоё одоо хөтөлбөр нэгэд эхэлж байгаа заа юу. Тэгэхэд яах вэ гэхээр та хоёр нь 100000 төгрөгөөс дээш худалдан авалт хийвэл заа юу. Ийм урамшуул заа юу. Та хоёрын хүсэж iPhone 12 дээр тэр майхан зайхан чинь тэр майхны сет мэтэрээ бүр ингээд өгж байгаа за. Тэгээд. Энүүгээр очиж аваад би нөгөө iPhone-ын юутай нь авчих юм байна шүү дээ. Ямар муухай бүдүүлэг юм бэ? iPhone 12. Тэгээд майхнаа авна. Мә мидо. За чи та алга болж та мидо аваад тэгээд надад дагуулаад тэр See you ор заа юу. За ингээд хүсэл чинь болсон шүү ер нь. За би See you summer гэд хэлээрэй, би see you summer-д оролцож байна гэд надад дагуулаа яваарай наа чи. За чи байж тэгвэл газ явчаад ир. Чи байж. 20 minutes later. За бай алтан загсаа. Нөгөөх нь энэ нөгөө утсыг авцарлаа. Авцарлаа шууд энэ чи шууд энэ утасны эзэн юу мууг чи шууд тодруулчихдаг юм байна шүү дээ тэнд. Нөгөө майхангаа гэртээ амбартаа оруулах хийчихлээ. За юм шиг. Яста сайхан боллоо. Яста майхнаа хаана тавьсан гинэ? Энэ амбартаа гэртээ оруулаад тавьчлаа. Би нөгөө хоёр хоёуланг нь авчлаа. За аха ингэ заяа. Би дээр нөгөө таны ингээд муриад нэг яатсан штэ. Тэгсэн шүү дээ. За тэгээд одоо би таны ингээд яагаад жоохон би бас өрөвдөж чинь таныг би бодоод яаж бонус нэг хүслийг чинь биелүүлье заяа. За хүслийг биелүүлье гэхдээ би таныг зүгээр ингээд энэ наад охинтой чи адилхан юм нас болгоод тэгээ залуу болгоод тэгээ болж гинөө. Хүшээ тэгье нэрээ. Би тэр рүүгээ яв. За яв. Тэгээ ястаг буянта чи нэрээ яста би чамд нэрээ шүтэж амьдр. За би ингээ байж явах билээ. За сайхан бодоо байж. За бодоо. 1 2 3 мэ. Йоо болчихлоо би. Залуухан болчлоо шүү. Энэ айгүй амархан болно ингээд байдаг юм аа. Ямар гоё залуу байсан. Та нар туулын урсгал шиг стас голчсон залуу боллоо штэ та. Яста гоё. За одоо чи нэртэй болчлоо. iPhone 12 той болчлоо. Тийм. Майхантай болчлоо. Хийцэн байж байгаа. Залуу болсон. За одоо яста гоё. Хоёлаа гэрэл рүү явъя. За болчлоо. За баяртай баяртай хоёроо сайн яваарай. Баяртай сатах юм байхгүй. Одоо чи над руугаа буцаад үсрээд ор. Загас юм уу жаргах юм. За орлоо штэ. Алтан загас гэдэг чи ааш юм бэ? Миний алтан загас чи. Ой аха юу шүү. Нөгөө таны сарын сүүлийн нөгөө бонус хүсэл биш штэ. Ямар хүслээ? Бонус хүсэл залуу болно гэсэн. Таны над ингээд нэг корпус чинь залуу болсон юм мөртлөө таны над доотлол чинь заяа 80 насных чи хэвээрээ байгаа шүү. Ажиллагаагүй юм байж. Bye bye. Хой хой хой. Ява. Чи юу солиор тэнхээд байгаа юм? Юу солиороод байгаа юм чи? Энийг нь хамт яачихгүй байсан юм бэ өө? За тэгтэл та за миний загас. Хүслээр болдоггүй маа. Оо. Ийм сонин ажиллагаагүй нэг тийм сонин хүнтэй байж исэн дороо зүгээр тэр доороо чулуун доороо байж исэн дээр баха. Окей. Алга болгоод. Тэгээ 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 за. 1 2 3 и бум. Байхгүй. Чи мүү яаж чи мүү чиний загас гэж юу байдгийг. Ай. Оо мууд хөгийн алтан загас дахиад яваад өгч. Ээ чамайг би нэр дараа нь тааруул шопроч хийднэ за юу. Юм арчаагүй. А тэгтээ би чинь алтан загас чинь сая юу ярьчих вэ? CU дээр очоод тий дахиад 10,000 төгрөгтэй байж хад ер нь утастай майхантай болно. Чамаар яадгийг чи пүй. Муу арчаагүй жаргах. За явлаа. 1 2 3 и. Болчихлоо. За ингээ сайхан болчлоо доо. Одоо чи наадах ой чи энэ мик чамд байгаа байхгүй юу? Та Зүгээр энэ орж байгаа шүү. Чи тэгээд бүр нэг ингэж өгдөө. За. Үгүй тэгвэл тийм ажиллагаагүй юм бол би чинь байгаа юм уу? iPhone 12 маань байхгүй шүү дээ. Нөгөө хүүхэн чинь аваа явлаа шүү дээ. За. Над нэг юмныхаа амыг барь. За. Гараагүй шүү дээ. За гэж зүг. Машин явж гинэ. Юу? Яста. За за. Гэхдээ энэ дугаарад Машин а тэр явж гэнэ үү? Энэ миний ус дүүрж. Ганц хоёр тахтай явж гинэ. Баг яг тарж гинэ. Байна. За эргээд ирээ. Би нэг яг зураг авчих. Тох. За 1 2 8. Хэрвээ танд манай TB Top-ын бичлэг гоё санагддаг бол манай YouTube хуудас руу ороод ингээд subscribe дараад өгөөрэй. Лайк Танд баярлалаа. дараарай. Болж байна. TP Top дээр ч гэсэн..